Энэ өдөр хамгийн шинэ бичлэг буюу манай энэ хамгийн анхны бичлэг болохоор та нар намайг дагаад бас дэмжиж өгөөрэй. Ой ой ой. Өнөөдөр би ингээл аав болж үзүү, ээж болж үзүү, эгч болж үзүү гэж нэг юм байдаг шүү дээ. Яг тэр шиг болно. Өнөөдөр би бол аав болж үзүү гэсэн сэдвээр хийх болно. Тухлан зүгээд таалан сонирхооч ээ. Йоо, ядарч ийн, ядарч ийн, ядарч ийн. Яахан. Юу хийж ийн, ээж нь ажлаасаа ирсэн үү? Юу яав энэ аймар их ядарч ийн, алив тарч юмс. Миний охин. Миний охин хаана вэ? Хаана вэ? Болтна, болтна. Вау, та ирсэн үү? Би нэг бүжгээ үзээ. Оо. За. Ээж нь бүжгээ мэддэггүй шүү дээ. Мэдэж байгаа биз. Яа, миний охин өзөмөө бага идсэн биш. Айлуу над шүдээ харуул аавдаа. Аа аа. Яасан? Хөөе, алив эмнэлэг явъя болов эмнэлэг хаалаа. Хүн өзөм бага идгээд ахт чи алив явъя. Ядаргаатай юм. Одоо хайр юм уу? Йоо. Яа, ямар яа, За, баярлалаа. За, эрхэм шүүгчдээ 45 хоногийн хугацаанд оролцогч шийдэн байгууллагын гаргасан өгүүлбэрийг танилцуулъя. Оролцогч шийдэн байгууллага 45 хоногийн хугацаанд нийтдээ 13.4 кг. Ингээл миний охин чинь сайхан шүдтэй болж байгаа юм шүү дээ. Аавынхын шүд чи яах вэ? Миний охин л эрүүл байвал зүгээр шүү дээ. Маргааш өглөө. Би тооснэ. Миний охин хичээлдээ явъя.